Нийслэлийн засаг дарга Нямбатарыг огцруулж хотын даргын тамгын түүний 1-р орлогч Мөнхбатад гардуулан өглөө. Ингэснээр дараагийн хотын даргыг томилох асуудал анхаарлын төвд орж байна. За гэхдээ Нямбатарын хувьд нийслэлийн Монгол Ардын намд томоохон байр суурь эзэлж байгаа учраас Монгол Ардын нам доторх эрх мэдлийн төлөөх тэмцэл цаашид ч ширүүсэх төлөвтэй байна. Энэ сэдвээр сэтгүүлч төвшин тулах мэдээллийг дэлгэрүүлэн хүргэнэ. За эрхэрж байгаа Монгол Ардын нам доторх албан тушаалын өрсөлдөөн, тэмцэл бүтэн жил дамнан үргэлжилж байна. За одоогоос жилийн өмнө бол ерхий сайдаас оюун эрднийг бол огцруулсан байдаг. За үүнээс хойш Монгол Ардын нам намын даргаа сольсон, за мөн засгийн газраа дахин сольсон. За дээрэс нь их хурлын даргаыг ч мөн 3 удаа солиод байна. За тэгвэл Монгол Ардын нам доторх эрх мэдлийн тэмцэл маргалдаан цаашлаад нийслэлийн намын хор руу орж ирлээ. Тодорхойлох нь өнгөрсөн амралтын өдөр Монгол Улсын ерөнхий сайд учрлын зүгээс мэдээлэл хийж махны үн өссөн, нөөц бүрдүүлж чадаагүй гэдэг шалтгаануудаар нийслэлийн засаг дарга Нямбатарыг огцруулж байгаа бол мэдэгдсэн. За өнөөдөр үйл явдал албан ёсоор баталгаажиж засгийн газрын хэрэглэх газрын дарга энх баяр тэргүүтэй төлөөлөгч нар хотын даргын тамгыг за түүний 1-р орлогч Мөнхбатад гардуулсан ийм үйл явдал бол өрнөлөө. За тэгэхээр учрал Нямбатар гэсэн энэ хоёр эрхмийн хувьд яагаад улс төрдөх хамтрал биш хагарал бочих вэ гэдээ аваад үзэх юм бол ерөнхийдөө Монгол Ардын намын дараагаар учрал томилогдсноос хойш нийслэлийн үйл ажиллагааг бол хүчтэй шүүмжилж эхэлсэн. Үргэлжлүүлээд ерөнхий сайд болсныхаа дараа ч гэсэн хотын үйл явдлууд дээр за туулын хурдны зам дээр ч гэсэн шалгаж нэгтлэх ёстой гэдэг асуудлуудаар бол байр суурь илэрхийлж цаашлаад улсын хурал дээр орж ирсэн сэлб дэд төвийн санхүүжилттэй холбоотой гадаад зээлгийн үр ашиг нэмэгдүүлэх хуулийн төслийг хүртэл унгаасан байдаг. За үргэлжлүүлээд энэ хуулийн төслийг засгийн газраас дахин өргөн барихдаа сэлб дэд төвийн төслийн санхүүжилтийн асуудыг бол хасаж хуулийн төслөө бол өргөн барьж чаад байгаа ийм үйл явдал өрнөж байгаа. За тэгэхээр өнгөрсөн амралтын өдрүүдэд учрал болоод Нямбатар гэсэн хоёр хүний хооронд өрнөсөн маргааныг үзэгчдээ эхлээд хүргэе. 2500 тонн мах хайчваа. Би тэр 2500 тонн махыг чинь өөрөө гэр тавьчраа нууцсан юм уу? Динжин мянган дараа танилцлаа. Энэ цэгүүдээр нөөцийн мах нэг ч ирв. Одоо энэ динжин мянгаар зарж байгаа махны үн над ер нь ямар хамаатай? Энэ бол зохиомлоор үнийн хомсдол үүсгэсэн. Зохиомлоор хомсдол үүсгэсэн. Чиний толгойч өрөхгүй улс орон өдөрдөж би чамайг мэдээж тарны ялгаас чинь. Чи нэг дүүрэг орон нутгийн сонгуульд ялгаж үзээгүй алиа бацсан байхгүй юу? Тэр туулын замын асуудал яасан бэ? Ямар ашиг сонирхол үйлчлээд яагаад тэнд байсан хотын орлогч гэдэг нөхөр өнөөдөр авгаа үеэлээрээ дамжуулаад мөнгө төгрөг хусчдгийг хин нэгний данс руу карма руу 1 тэрбум байдгаа 10 тэрбум төгрөч ороогүй бүх юм тогтоогдоод чи бандсандаа өнөөдөр намайг зайлуулж байгаа. Дээд шатны албаа хаагчийнхаа даалгаврыг хангалтгүй үйлүүлж ард түмний нуруунд дээр үнийн өсөлтийг авчирч нийгмийг ингэ цалцал хуваагддаг түргсэн. Энэ тодорхой үндэслэлүүд бий болсон. Цаашид төсвөө санхүүжүүлэх чадваргүй болоод ирэхээр чи намайг огцруулаад энэ сарын сүүлээр төсвийн тодтол гэж баахан хуулийн хулгай хийж энэ бүхнээ бантагнуулах гээд явж байгааг би мэдж байгаа шүү дээ. Нямбатарыг ажлаас нь чөлөөлж. Дээрээс нь тусгай ажил хийсэг байх. Уушигныхаа 3 судсыг тасартал би учралтай үзнэ гэдгээ би эцэст нь хэлье. За түрүү хэлсэнчлэн засгийн газрын хэрэглэх газрын дарга энх баярын зүгээс өнөөдөр нийслэлийн засаг даргын тамгыг түүний орлогч Мөнхбатад гардуулан өглөө. Энэ үеэрээ нэг үгийг онцлсон байгаа. Энэ юу вэ гэх юм бол энх баярын зүгээс Монгол улс бол нэгдмэл нэг улсаа, нэг ерөнхий сайдтай, нэг төр засагтай улс гэдгийг бол онцгойлон сануулж хэлсэн. Үүний цаана юу уншигдж байна гэх юм бол ерөнхийдөө нийслэлийн засаг дарга Нямбатар гэдэг хүн учрлын үгэнд орохгүй байна. За энэ хүнтэй үнэхээр энэ хоёрын хооронд бол таанаж муутай байна гэдэг агуулга бол харагдаж байгаа. За энэ ч утгаараа ерөнхий сайд учрлын зүгээс Нямбатарыг бол огцрууллаа. Тэгэхээр энэ үйл явдал бол мэдээж зөвхөн Нямбатарт хэлж байгаа сануулга биш. Ерөнхийдөө Монгол улсын 21 аймгийн засаг дарга нарт бас хэлж байгаа, сануулж байгаа нэг үйл явдлаа гэж бол харж болохоор юм. Тэгэхээр үргэлжлүүлээд үзэгч та бүхэнд бас засгийн газар хэрэглэх газрын дарга энх баярын яриаг өгье. За би сая хэлэхдээ нэгдсэн Монгол улсын ерхий сайдын захирамж гарсан гэж зүгээр хэлээгвэ. Монгол улсын үндсэн хууль заасанчлан манай улс бол нэгдмэл улс. Холбооны улс биш. Мож улсуудад хуваагддаг. Нэг төртэй нэг Монгол улсын их хурал нэг ерөнхий сайдтай. Хотын ажил тасралтгүй байх ёстой. Хотын иргэдийнхаа өмнө дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр 2026 онд хэрэгжүүлэхээр зорьсон зорилтуудаа хэрэгжүүлэхийн төлөө энэ ажлыг алхам зогсоохгүйгээр үргэлжлүүлэхийн төлөө хичээж ажиллана.
За хуулийн дагуу бол Монгол улсын ерөнхий сайдад нийслэлийн засдаргыг огцруулах бүрэн эрх нь бол бий. Тэгэхээр засархаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 64, 65 дугаар зүйлүүдэд энэхүү асуудал бол туссан байдаг. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн хэрвээ эргэлзэж байгаа тохиолдолд энэхүү хуулийн төслийг Open Data-гаас аваад бас уншаад судалчих бол боломжтой. За процессын хувьд нийслэлийн Монгол Ардын намын хороо хуралдаж дараагийн нийслэлийн засдаргыг хэн байх вэ гэдэг асуудлыг бол нэрийг бол дэвшүүл гаргаж ирнэ. За үүний араас нийслэлийн иргэдийн төсвийн хурал олонхоороо дэмжиж цаашлаад ерөнхий сайд батламжлах гэд хэд хэдэн шат амжилт бол бий. За тэгвэл мэдээж Нямбатар болоо за түүнийг дэмжигч иргэдийн хурлын төлөөлөгч нарын хувьд бол асуудлыг бол ингээд орхихгүй гэдэг байдлаар бол тайлбарлаж байгаа юм. Одоохондоо манай хурал лав, олонхон лав үргэлжлүүлэн ажиллах энэ боломжийг хангах ёстой гэдэг байр суурьтай л. За өнгөрсөн 3 дугаар сард болсон нийслэлийн Монгол Ардын намын хорооны хурлаар мэдээж бас засаг даргын асуудал бол яригдсан байгаа. За гэхдээ тухайн үед нийслэлийн Монгол Ардын намын хорооны 70% Нямбатарыг үйл ажиллагааг нь дэмждэг, үйл ажиллагааг нь үргэлжлүүлэх ёстой гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэнийг бол үзэгч та бүхэнд мэдээлж байсан. Тэгэхээр маргааш товлогдох нийслэлийн Монгол Ардын намын хорооны хурлаар хэний нэрийг гаргаж ирэх вэ гэдэг асуудал олон нийтийн анхаарлын төвд байна. За өнөөдрийн төвшөнд бас нэг яригдж байгаа хүн бол ерөнхий сайд ассан Зандан Шатрын хувьд. За түүний хувьд 2027 оны ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшнэ гэсэн ийм улс төрийн амбицтай явж байгаа хүн энэ хүрээндээ ч гэсэн 2027 он хүртэл ихээхэн урт хугацаа бол би энэ хугацаанд тодорхой хэмжээний ажил албан тушаалтай байж карьераа хадгалах ёстой олон нийтэд одоо хоногших ёстой байгаа. Тэгэхээр түүний хувьд дараагийн нийслэлийн засдарга болно гэсэн ийм мэдээлэл бас албан бус мэдээлэл явж байна. За гэхдээ энэ асуудал Монгол Ардын намын цагаан байран дотор ч гэсэн яригдсан гэх бол мэдээлэл бий. За үргэлжлүүлээд бол өнөөдөр бол Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Содбаатарын хувьд Монгол Ардын нам дотоод эв нэгдэл нь бол одоо хангалттай байгаа. Ямар нэгэн байдлаар зөрчсөн зүйл байхгүй гэж тайлбарлаж байна. За гисэн хэдий удаач процессыг үйл явдлыг ингээд хараад үзэх юм бол Монгол Ардын нам дотор хагарал хуваагдал бол үргэлжлэлээр байгааг харуулж байна. За цаашлаад дунд шат руугаа буюу нийслэл рүү ороод эхэллээ. Тэгэхээр явандаа юу гэдгийг Монгол Ардын нам доторх энэхүү хагарал хуваагдал анхан шат руугаа ч гэсэн шилжихгүй гэхийг үгүйсэх аргагүй байна.